Таны хоёр хүүгийн аав Нандин зүрх та хоёр салчихсан уу? Надад бол салын барь явлаа гэж юу ч хэлээгүй юм шүү дээ. Тийм, хэлээгүй. Учираас би юу ч хэлэхээ мэдэхгүй байна. Тийм. Гэтэ хажууд байхгүй байгаа. Тийм, хажууд маань байхгүй байгаа. Тэгээд миний амьдрал яг вэ адармаатай тийм амаргүй гэмээр замыг туулж байна. Гэхдээ хүний ёсноос гажууд зүйл бол байхгүй огт. Тийм. Миний хоёр хүү бол нөгөө ингэр цээж нь бүр хатна гэж хэлэх юм уу да, зөөрлөх юм юу гэж хэлмээр юм дээ. Яг л тийм байдалд байгаа. Яг л тийм байдалд байгаа. Битгэр битгэрн тэгээд тэр чин битгэрээ дууссан гэсэн үг биш юм байхгүй юу да. Өдөр бүхэн аавыгаа маш ихээр сандаг. Яагаад гэвэл аавтайгаа нөгөө маш ойрхон, дотн, өөрт нь харж, дуурайж, бахархаж ингэж байсан юм болохоор тэгээ бас нөгөө жоохон юм болохоор ороод ирнэ гэж бодоод тахгүй да. Тэр ингээд эмзэг сэтгэл рүү чинь үгүй миний хүү ийм гэд би бол үнэхээр ярьж зүрхэлдэггүй. Надаас тийм зүрх зориг гардггүй.